Монгол улсад банкны салбар үүсч үгдсэний 95 жилийн тохиолдлоотой холбогдуулан банкны хөгжил 95 жил аяныг зохион байгуулж байгаа хэлээ. Энэхүү аяны зорилго нь Монгол улсын банкны салбарын үүсэл хөгжил, замнаж ирсэн түүх болоод улс орны нийгэм эдийн засагт гүйцэтгэсэн үүрэг, өр нөлөөг сурталчилан таниулах, мөн хоёр шатлал банкны систем шилжснээс хойш Монгол банкны хуулиар хүлээсэн үүрэг чиглэл арилжааны банкуудын үзүүлж буй санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээ түүний хүртээмж ач холбогдлын талаар олон нийтэд таниулахт оршиж байгаа юм а. Энэхүү аяны хүрээнд Өвөрхангай аймагт Монгол банкны хилцээс банкны салбарын тухай ойлголт үүсэл хөгжил, үүрэг санхүүгийн бүтээгдэхүүн үйлчилгээний талаар ойлголт өгөх сургалт зохион байгуулах, олон нийтэд зориулсан гарын авлага гаргах, эрдэм шинжилгээний бага хурал зохион байгуулах, үзэгслэн гаргах, олон нийтийн цахим сүлжээгээр сурталчлах, хилцүүлэг форум хийх, Монгол банк болон бусад банкуудын нээлттэй хаалганы удирдлагыг тодорхой хуваарийн дагуу зохион байгуулахар төлөвлөсөн юм а. Төлөвлөсөн ажлууд эхнээсээ үр дүнтэй хэрэгжиж, ерөнхий боловсролын сургуулиудад банкны хөгжил 95 жил аяны хүрээнд сурагчдад төв банкны тухай ойлголт, мөн мөнгөн тэмдэгтийг хэрхэн зохистой хэрэглэх талаарх зөвлөмж, Монгол банкны мөнгөн тэмдэгтийг зөв зохистой ашиглах мөнгөн тэмдэгт тэдгээрийн нууцлалуудын талаар танилцуулж холбогдох шторкуудыг үзүүлснээр гадна банкны хөгжил 95 жил аяны хүрээнд гар зураг болон эсээ бичлэгийн уралдааныг зохион байгуулжээ. За, энэ Монгол улсад банкны салбар үүсч үгдсэний 95 жилийн ойг тохиолдвол Монгол банк болон арилжааны банкуудтай бусад байгууллагуудтай хамтран банкны хөгжил 95 жилийн ой гэсэн аяныг 2019 оны 2 сараас эхлэн зарлж 5 сарыг дуусчлах хугацаанд хийх банкны үйл ажиллагааг сурталчлах, иргэдэд таниулах энэ чиглэлээр үйл ажиллагаа хийж байна. Энэ ажлын хүрээнд аймгийн хэмжээнд арилжааны банкуудтайгаа хамтран иргэдэд хүргэх, олон нийтэд сурталчлах, банкны өнөөгийн байдлыг сурталчлах үйл ажиллагааг хийж эргэжүүлж байна. Олон нийт, иргэдэд болон ерөнхий боловсролын сургуулийн хүүхдүүд сургалтыг хийж хэрэгжүүлсэн. 1990 онд улс төр нийгэм эдийн засагт шинчилэл хийгдэж, 1990 онд аж ахуйн банк байгуулах болон түүний үйл ажиллагааны нийтлэг дүрэм, 1991 онд банкны тухай хууль батлагдсанаар Монгол улсад хоёр шатлалт банкны тогтолцооны хөрс суурь тавигдсан юм. Өнөөдрийн байдлаар Монгол улсад 14 арилжааны банк үйл ажиллагаагаа явуулж байгаагаас төрийн өмчийн нэг банк ажиллаж байна. Өвөрхангай аймагт Монгол банкны хилцээх хувьд 1931 онд Өвөрхангай аймгийн банкийг одоогийн Баянхонгор аймгийн Баянзүрх уулын хошууны нутагт 5 орон тоотойгоор үйл ажиллагааг нь эхлүүлж өгчээ. 1936 онд Арвайхэр хотод шилжин төвлөрсөн байна. Өвөрхангай аймагт 1961 оноос эхлэн 30 ус 9 зүйл хар хорин хужир сумдад банкны тооцооны кассууд ажиллаа эхлүүлж, улмаар бүх сум томоохон суйранд 20 тооцооны касс ажиллах болсноор хөдөөгийн иргэд банкны үйлчилгээгээр оршин сууга орон нутгаа үйлчлүүлэх боломж бүрдсэн юм аа. Та Монгол Улс орчин цагийн банкныхаа түүхэнд бас хэд хэдэн шинжилгээүүдийг хийж ирсэн байгаа. За, энэний нэг нь бол банкны нэг систем шатлалт тогтолцооноос хоёр шатлалт тогтолцоонд орсон энэ үйл явдал бол 1991 онд үүссэн байж байгаа. За, арилжааны банк, төв банк гэсэн хоёр шатлалтай систем бий болсон байгаа. За, энэ бодлого тогтолцооны өөрчлөлт Өвөрхангай аймагт мөн яг тэр 1991 онд бий болсон. Тэгээд 91 онд анх Монгол банк гэж нэрээ өөрчлөө. За, арилжааны банкудаас хаан хөдөө аж ахуйн банк, хөрөнгө оруулалт технологийн шинжилтийн банк, сэргийн босголтын банк, даатгал банк гэх мэт одоо арилжааны банкуудын эхлэлт тавигдаад өнөөг хүртэл одоо тэгээд арилжааны банкуд манд хоёр шатлалтаар үүсэн хөгжиж эдийн засгийн үйл ажиллагаанд одоо оролцож ирж байна. Ингээд Монгол банкны орон нутагдах 5 хилтэс 12 салбар Английн Лондон хотод төлөөлөгчийн газартай 300 гаруй ажилчтайгаар төрийн мөнгөний бодлогыг хэрэгжүүлж, арилжааны банкуудын үйл ажиллагааг хянан чиглүүлж байна. Олон улсын түвшинд Монгол банкны хамтын ажиллагаа өргөжж, дэлхийн олон орны төв банкуудтай ажил хэргийн холбоотой болсон байна.